хэлбэл манай улс анхудаа 3 одын зэрэгэл хангасан ресторан тавилж байгаа юм. Кулинарийн 3 одын зэрэглэлийг хангахын тулд олон улсын стандартад нийцсэн дээд зэрэглэлийн үйлчилгээ үзүүлэх ёстой юм байна. Манай улсын томоохон тооцогддог ресторанууд олон улсын жижигд нийцэж байгаа эсхийг нь судлахаар Монголын кулинарийн холбоо дэлхийн тогооч нарын холбоонд хүсэлт гаргасан байна. Улмаар энэ оны 6 дугаар сард тус холбооны ерхлэгч Томас Гүлэр, дид ерхлэгч Өвө Мишель нар манай улсад бичлэн ирж зарим ресторанд ажиглалт аудит хийжээ. Дэлхийн тогооч нарын холбооны дүн энэ сард гарч олон улсын стандартад нийцсэн тул манай ресторанд 3 одын зэрэглэл олгосон байна. Хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын тухай хууль, төрөөс хүнс хөдөө аж ахуйн талаар баримтлах бодлого, дотоодын болоод олон улсын стандартууд, мэрэгжлийн холбоодын дүрм журам гээд олон зохицуулалтыг бүрэн мөрдсөн байгуулгад энэхүү одон хүртэх боломж нээгдэж байгааг онцолж байна. Энэ ресторан бий болсноор дэлхийн хоолны салбарт стандартаараа тэнцэх, үйлчилгээгээр тэнцэх, хоолны аюулгүй байдал, өнг үзэмж, амт чанараараа тэнцэх ийм одоо шалгуурыг давж энэ 3 одын зэрэгэлтэд цолыг авлаа. Хоолны цэсны одоо нэр төрөл, нийт ажилчдын одоо мэрэгжлийн байдал, зэрэг дэв, мөн одоо хоол идэх яг энэ хоолны заалны маань одоо тогтчилт, мөн одоо ширээ засал, тэгээд маш олон энэ үзүүлэлтүүдийг харж иж энэхүү шагналыг авдгаа. Олон улсад Мишлен стаар буюу од зэрэглэлийг хүртэх нь хамгийн нэр хүндтэй явдал байдаг юм. Мишлен стаарыг 1840 оноос эхлэн стандартуудыг бүрэн хангасан ресторануудад олгож эхэлсэн байна. Монгол улсаас олон улсын чанарын стандартыг хангах ресторан гарч ирж байгаа нь аялал жуулчлалыг хөгжүүлэх, олон улсад өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх боломжийг нээж өгч байгааг онцолж байна. Нийтийн хоолны салбар 2016 онд өмнөх оноос 12% өсөлттэй гарсан, үйлдвэрлэлийн хэмжээ мөн 2.4 дахин өссөн байна. Энэ салбарт ажиллагчдын тоо 2012 онд 9,000 байсан бол 2016 онд 17,000 буюу 2 дахин нэмэгдсэн байна. За бид бол цаашид 5 одтой зочид, 5 одтой ресторан, 5 одтой одоо тоогоочийг бэлтгэх тал дээр одоо бодлогоор бид анхаарал ажиллах болно. Ингээд бол мэдээж хэрэг холбогдохтой стандарт дүрм журмыг боловсронгуй болгож гол нь одоо энэ хэрэгчлэн дээр илүү их анхаарал тавьж ажиллах болно. Манай улсын тоогоч нар олон улсын тэмцээнүүдэд хэрэгүүлсээр байна. Хамгийн сүүлд Стамбул хотноо болсон дэлхийн тоглогч нарын тэмцээнээс манайхад 6 медаль хүртэж байлаа. Мөн энэ онд манай улсад анхудаагийн олон улсын тоглогч нарын тэмцээн болсон зэрэг олон үйл явдлаас үүсэх юм бол Монгол улсын хоол үйлдвэрлэл, үйлчлэгээний салбар дэлхийн түвшинд хэдийнэ хүрсэн гэдгийг онцолж байна. Би та бүхэнд манай улсын хөрөнгө оруулалт мэдээлэлээс танилцуулъя.